تاه за хоол тогтоомжийн хуулийг бол дэмжиж байгаа. За нэмбатар зэдэ. Би нэг асуулт саваад. За. За нэг асуулт асуух хөг хөлийг бол цаалдах уу? Батард нэг шүнэ. Нэмбатар зэдэ. За Батард нэг шин асуулт. За Батард нэг шин асуулт. За би нэг хоёр юм асуугаадах гэсэн юм аа. За минут нэмчихэ. За Батмааны бүгэн Батард нэг шүү. Тэр юу нэг тодорхойлоод өгөөч. Одоо бид нэр их хурл яадаг шүү дээ. Хавар намрын их хурлын чуулганаар хэлцэх асуудлын дарааллаа тогтдог. Тэгэхээр энэ тогтж байгаа дараалл дотор бол хууль санаачлах эрхтэй улсын хурлын гишүүд хууль санаачлах эрхэнд нь бол алдсан ийм зүйл байдгүй шүү дээ. Тэр нь бол хуулиар олгогдсон эрх нь бол бүрэн хангагдсан байдаг тийм ээ. Тэр талаас нь үзэх юм бол энэ одоо оруулж ирж байгаа хуулийн төсөл бол ямар нэгэн улсын хурлын гишүүний хууль санаачлах бүрэн эрхэд алдсан ийм ойлголт байхгүй гэж ойлгож байгаа. Энэ дээр нэг тодорхой тайлбар өгч болох уу гэж. За нөгөө талаас нь бол би энэ 2004 оноос хойш ингээд их хурл сууж байхад бол харьцангуй одоо энэ хууль боловсруулах, санаачлах, хилцүүлэх энэ явцад бол нэлийн ахиц дэвшил гараад байгаа л да. Тодорхой одоо хуулийн зохицуултууд хийгдээд байгаа. Энэ хуулийн зохицуулт сул байсан үед бол нөгөө хуулийн хулгай хийх юм болцоо нөхцлүүд нь бол нээлттэй байсан гэж би үздэг хүн. Энэ талаар би бас өөрийнхөө тодорхой байр суурийг илэрхийлж байна. Одоо тухайлах юм бол энэ том орд газруудын ашиглалтай холбоотой асуудлууд дээр ийм асуудал гарч ирсэн. Тухайлах юм бол 2008-12 онд үлээ 12-16 онд үлээ энэ эдийн засгийн өршөөлийн хууль гэж гаргаад 33 их найд төвөргийн хэмжээний ийм асуудлыг одоо цайруулсан шүү дээ. Үнэхээр одоо энэ аж ахуй бизнес хэрэгжилж байгаа энэ салбарыг бол нэг ижил гараанаас эхлүүлнэ гэсэн нэрийн даруул энэ асар их одоо улхай лойрын ийм зүйлүүд явцсан гих мэтлэнгээр. Нөгөө талаас нь бол энэ хуулийн хэрэгжилтийг хангахтай холбоотой нэг багц асуудал байгаа маа. Бид үнэхээр одоо хууль батлаад улс орн хөгждөг болов одоо хөгжихөр боллоо. Энэ 90 оноос хойш шинэ нийгмийн харилцаанд шилжээд шинэ одоо төрийн тогтолцоонд шилжсэн энэ он жилүүдэд одоо хууль үйлдвэрлэснээр бол үнэхээр мэдэхгүй. Дэлхийн бос улс орнуудын хэмжээнд бол ер нь аргийн тавдал орохор баг. А гэтэл одоо бодит үр дүн ямар үр дүн гарваа гэхэд их хэрэгэлзээтэй. Хуулийн хэрэгжилт. Одоо би ганцхан зүйл хэлэхэд энэ оюутлогтой холбоотой, энэ оюутлогын ордыг ашиглахтай холбоотой бэлээхэн цагаан дээр хараар бичсэн хууль байсаар байтлаа энэ хуулийг зөрчөөл одоо гэрээг нь хийсэн. Хууль зөрчөөд одоо техник энэ зураг төслийн гаргаагүй байж хад шууд тэзүүгийн одоо боловсруулаа тэзүүгийн засвартайгаар хүлээж аваад тэгэл үүнээс үүдэлтэйгээр өнөөдөр хүртэл одоо оюу толгоон орд гэдэг дэлхийд одоо 3 дахь энэ том орд баялагта Монгол улсын монголчуудын эрх ашиг хангахгүй өнөдөртэй золгож байгаа юм зүйл байгаа штт. Тэгээ энэ талаас нь одоо та нөхдүүд маань юу гэж үзэж байна гэж. Нөгөө талын нэг төвхтэй юм бол засгийн газар Нямбатар сайд энэ дээр нэг тодорхой хариулт өгөхгүй бол одоо ингээд яг нэг юм төрийн бодлогоор энэ улс орны одоо
хөгжлийн бодлоготой нийцүүлсэн, улс орны одоо эдийн засгийн болоод улс орны аюулгүй байдлын шаардлагат нийцүүлсэн ийм хуйлуудыг одоо гаргаж явахгүй бол одоо болохгүй байна. Тухайлбал хам бол бид нэр ямар нэгэн байдлаар энэ хууль санаачлах эрхтэй субъектүүдийн салбарын хуйлуудыг одоо ингээд хариусны дараа дэгэр нь дэгэн тим байгаа. За гшүүний юм Батарсад. За юу яса 2019 онд Монгол Улсын Үндсэн Хуульд нэмэлт өөрчлөлт ороод энэний дараа Улсын Хурлын тухайн хуульд нэмэлт өөрчлөлт орсон. Энэ хүрээнд хуульд хууль санаачлах эрхийн хүрээ хязгаард одоо хязгаар тогтоосон гэдгийг бас танд хэлье. Өөрөөр хэлбэл салбарын шинжтэй хууль тогтоомжуудыг зөвхөн засгийн газар өргөн мэдүүлж яхаар Улсын Хурлын тухайн хууль батлагдсан. Ингээд үйлчлээд явж байгаа. Тийм учраас одоо ер нь Монгол улсад хууль санаачлах эрхтэй 78 субъект байгаа. Монгол улсын ерөнхийлөгч, засгийн газар, их хурлын 76 гишүүн. Тэгэхээр энэ 19 оны өөрчлөлтийн гол үндсэн агуулга бол энэ хууль санаачлах эрхгүй субъектүүдийн хууль санаачлах эрхийн хүрээ хязгаарыг бас хомдж өгсөн нөрөө давуу талтай. Хоёрдугаарт Монгол улсын засгийн газар улсыг хөгжүүлэх урт хугацааны болон дунд хугацааны бодлоготой нийцүүлж хууль тогтоомжуудаа оруулж ирж байгаа юм. Одоо зохицуулттай уялдаж ийм өөрчлөлтүүд ороод явж байгаа. А зүгээр Батэрдэн сайдын хэлж байгаа маш олон хуйлууд батлагдаад байдаг. Тэгээд амьдрал дээр одоо хэрэгжилт хэр байдгийн хоёрдугаарт өнөөдөр эдийн засгийг өндийлгэж өөд татах тал дээр ямар хөө юм бэ гэдэг тийм том зургаар асуулт асууж явах шиг байна яг хөө. Зүгээр Монгол улсын эдийн засаг GDP нэг 17-8% дахин өссөн юм байлээ. Нэг 300 гаруй сая Америк долларын эдийн засгтай байсан 1990 онд. За өнөөдөр Монгол улсын эдийн засаг нэг би төрөүний тоог буруу хэлчихлээ. Өнөөдөр манай эдийн засгийн нэг нийт хэмжээ бол нэг 44 их 80 руу оцсон гэдэг ийм статистик байгаа. Тэгэхээр энэ дээр бид нар бас тодорхой өсөлтүүд бол гарч байгаа баха. А цаашид харин хуйлуудыг чанартай гаргадаг, гарсан хуйлууд нь хэрэгждэг нийгмийн амьдралд одоо тийм давхардалгүй хийдлгүй зохицуулт хийдэг л энэ тал руу болох гэж бид нар хууль тогтоомжийн хуулийг үе үе босруулгаж өргөн мэдүүлж байгаа гэдэг хэлээ. За Батман Мөнхан Батэрд нэг шинэ минут. Би нэг зүйлийг одоо олон удаа хэлж байгаа баснаа зовж байгаа зүйл бол энэ салбар болгоны одоо хуулиудыг эх орлоор санаачилж оруулж ирж батлуулдаг. Тэгээд салбар болгоны хуулийн дээр бол юу зохицуулж ирэх хэрэг зэрэг ерөөсөө тухайн салбарт ямар одоо агентлаг бий болгохгүй. За ямар одоо сондол суудл дарга зэргийн оронтой бий болгохгүй. За тэгээд одоо нийгмийн хамгаалалт цалинтай холбоотой ийм асуудлуудыг оруулж ирдэг. Тэгээд энэ нь одоо ингээд бусад төрийн бүх албатайгаа уялдаа байхгүйгээр ийм бодлого орж ирснээс болоод өнөөдөр одоо ингээд шүү хуулийн байгууллагын цалин өндөр, нийгмийн хамгаалалт нь өндөр. Эмч багш нарын одоо цалин багч байдаг юм уу? Ингээ хоорондоо өрсөлдөд ингээ явсаар байгаа. Тэгэхээр энэ маань бол ерөөсөө ингээ бодлого тэр жигтэй алдагдсан. За тэр нь одоо ингээд улс орны эдийн засгийн 80% нь хувийн хөвшил нуруунд дээр өөрнө гэж ярьдаг боловч ингээд хувийн хөвшил чинь эндээ чирэгдэх ийм байдлаар орчиход байна шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо нэгдсэн Загшгийн Нямбатар сайд хариулъя. Тийм ээ, саяны Батэрдэн гишүүний асуулт яг зөв асуулт. Бид нар тэр утгаараа сая 10 дугаар сард засгийн газраас төрийн болон орон нутгийн өмчит компаний тухай хуулийг өргөн мэдүүлээд хэлцэх шийдэж явж байгаа. Энэ хуулийг одоо энэ хаврын чуулганаар хэлцэх нь бол одоо бидний хамгийн чухал зорилтуудын нэг. Энэ хууль нь нэг том асуудал орж ирсэн. Төр 5-5 жилээр хийх бизнесийнхээ одоо тэр төрөл чиглэлийг батлая. Өөрөөр хэлбэл энэс бусад чиглэлээр төр бизнес хийхгүй байя гэдэг дүрмээ тогтчих. Энэ нь гадаа дотоод хөрөнгө оруулагчид тэдгээр салбаруудад орох боломжийг нээж өгч байгаа. Хоёрдугаар тэр өөрийнхөө хийж байгаа бизнесүүд дээр засаглалыг нь сайжруулж улс төрийн томилгоогоор төрийн өмчит компаниудыг удирддаг явдлыг бүр хүмүүсэн хаая. За бусад бизнесүүдэд хөвчлээ. А өөрийнхөө хийж байгаа бизнесүүдээр дандаа нээлттэй сонголт шалгуулалтаар гүйцэтгэх үдрлэг
За гүшүүд асуулт асууж хариу.